10 жил 2006 оноос хойш сагсан мөнгөийг хичээлж ирсэн байгаа. За тэгээд хичээлж ирснээс хойш өсвөрийн, эдэрчүүдийн, залуучуудын, оюутны гээд бүх усан шартай тэмцээнүүд амжилттай орж медалиудыг хүрчээсэн байгаа. 2012 оны Спартакад мөнгөн медаль хүртэж байгаа. За сүүлд гэх юм бол Голланд банкнаас банк хоорондын сагсан мөнгөний аврал шалралт тэмцээнд ороод 2 жил мөнгөн медаль хүртсэн байгаа. За сагсан бөмбөг бол багийн спорт, багаараа өрсөлддөг. За банк ч гэсэн ялгаагүй багаараа ажилладаг. Багаараа бус банктаас өрсөлддөг байна. За тэгээ банкны систем тунд хамгийн их өрсөлдөөнтэй явж байгаа бизнес бол манай бусын бизнес. За тэгээ хамгийн том өрсөлдөөнтэй энэ газар бас тоглолт хийгээл явж байна да. За Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 3500 гаруй аж ахуйн нэгж иргэдийн ашигладаг карт уншуулдаг бусын машиныг хариуц ажилладаг байгаа. Манай банкны бусын хэвийн үйл ажиллагаанд бус банкны систем, Монгол банкны систем, гадаадын банкны систем, бүр цаашлах юм бол өрн телефоны операторуудын хэвийн ажиллагаа бас их шалтгаалж ажилладаг байгаа. Одоо үед бол бэлэн мөнгө авч явахаас илүү картаар илүү гүйлгээ хийх сонирхолтой болсон харилцагч нар. Энэ тэр картыг уншихад нь төхөн болох бусын машиныг байгууллагад нийлүүлж байгаагаар баяртай байдаг. За урд нь бол иргэд байгууллагууд маань бусын машиныг авахдаа зөвхөн манай албан дээр ирж хүсэлтээ өгж авдаг байсан. Одоо бол хамгийн ойрхон, гэртег ойрхон ч юм уу хамгийн ойрхон салбар нэгтээр ороод хүсэлтээ гаргаад бусын машинаа шийдвэрлээд авах боломжтой болсон. Мөн бусын машинд машиныг маань одоо ашиглаж байгаа иргэд байгууллагууд маань бусын машин дээр ямар нэг асуудал гарлаа гэхэд одоо түүнийг шийдвэрлэх хурд үйлчлэгээ бид нар илүү сайжруулж ажилласан байна. Илүү хурдан болгосон.